Чанартай хүн шиг хоёр сериал үзээд дуусгацсан залуу бол Барки охин найч наа гэд. Яг л тэр охин. Хайр сэтгэл бол мэдрэмж асуудал. Хайр сэтгэл бол цэвэр тактик. Тахин жишээ эхлэх нь штэ. Зээ, сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн энэ цаг хугацааны мэндийг хүргэе. За тэгээд би мэдээж Хогвартс юм үүдий байна. Өнөөдөр би подкастаа ганцаараа хөтлөж явлаа. Яагаад гэхээр нөгөө карантины улмаас Жэри болон бит хоёр ер нь өөр хинтэж хамаагүй ер нь уулзах чадахгүй байгаа даа. За тэгэхээр би өнөөдөр ганцаараа хөтлөөд ганцаараа яг юуны талаар ярилцаад юуг та бүхэнд хэлхийг хүсээ зориод байгаа мэй гэхлээр яг энэ карантины хугацаанд та гэртээ юу хийж болох вэ гэдэг 5 зүйлийг та бүхэндээ би зөвлөнө. Тавхан зүйлийг та бүхнийг хүлээцтэй бас тайван амгалан тэгээд бас хөгжилтэйгээр enjoy хийж сонсоорой гэж хүсэж байна. За хамгийн ихний миний та бүхэн санал болгох зүйл бол хоол хийж сураа гэж. Хоол хийж сурч болно. Та будаага 2700 байна уу 2800 байна уу 1 кг будаанд хэдэн мянган шиг будаа байна гэдэг тооцоохын оронд тэр будаагаараа өөртөө бас гэр бүлийнхэндээ сайхан хоол хийгээд өгчөө. Тэгээд тэр чадвар суралцчихаа гэж. Үнэхээр та өд аваад гэртээ хийх юмгүй амраад ажиллаж байгаа нэгэ төр зэрэг зөксөн тийм. Тэгээд танд хангалттай хөчлөө зав байгаад байгаа өөртөө гоё сонирхол зүйл хийж үзмэрэх юм бол хоол хийж үзээ гэж. Магадгүй YouTube эсвэл Google-с та тэгээд хоол хийх чинь бо тэгээд зүгээр юу ч чамаагүй хайсан тэгээд гараад ирэв шүү. Хийж сурахыг хүсэж байгаа хоолныхоо жорыг та ханасч болж байна. Application хүртэл Монгол хэл дээр ч гэсэн application байдаг. Гоё хоолнууд лазаанд ч юм уу тийм. Гоё хоолнуудыг та хийх юм хүсэх юм бол зүгээр л Google ашиглаад YouTube руу ороод хэрхэн хийх вэ гэж бичгээд л гараад ирэв. Тэр хоол хийж сурч болно. Яг би нэг зүгэлж байгаа юм гэхээр хүний амьдралд хамгийн хэрэгтэй хүн бол унтахгүй идэхгүй байж бол амьд шугаж чадахгүй хэцүү. Тэгэхээр та тэр гоё хоолыг тэр та зөвөр ингэ төсөөл зав. Ресторан ороод магадгүй амар гоё үнэтэй хоол стейк эсвэл яг нэг зүйлтэй самтын хоолыг авч идээд гамсаад та тэрнээс таашаал юм өндөрдөг. Тэрнийг тамшаалдаг тий. Ямар гоё амттай юм бэ? Бүр ойртоо алддаг. Тэрсдээ яг зэрэнтэй адилхан та тэр мэдрэмжийг төсөөлөөд тэр мэдрэмжийг та өөрийнхөө гараар бүтээгээд өөрөө хийгээд тэгээ гэр бүлийнхэндээ ч гэсэн тэр амтыг мэдрүүлэх боломжтой байна гэдэг зүйл. Энэ маш амархан. Зүгээр л YouTube, Google-ийг хэрчээлээ гэдэг. Будаагаа тоо цухих оронд будаагаараа нэг шир хоол хийгээс урчхаал нь ядаж будаагаа гоё ашаагаас урчхаал та тийм биз дээ. Тэгэхээр 5 10 20 жилийн дараа та ганц бий болооч юм айлс ингээд тусдаа гараад аав ижсэн хоолдоо тэгээ явна. Тэгээд өөрө хоол хийх шаардлагатай болно. Тэр үед өөртөө эрүүл бас чанартай бүтээгдэхүүн дээр гоё хоол хийгээд эдээс сурчих юм бол тань дараад нь ирээдүйд чөхөр оролцох юм байна гэдэг зүйл. Ер нь бол энэ зүйлс гэдэг 5 зүйл тавлаа нэг тийм мэдлэг эсвэл академикли зүйлүүд бол биш шүү гэдэг та бүхэнд хэлээ. Хоёрдог нь гэр бүлийн халуун дулаа уур амьсгалыг бий болгож болно гэсэн. Гэр бүлийн халуун дулаа уур амьсгал. Ер нь ямар ч амжилттай бүхний тэг амжилт нөхөрөх шалтгаан гэр бүл байдаг гэж би боддё ойлгохтой. Нэг тийм ч үг гэдэг шүү дээ. Амжилттай өвөөнийхөө бүхний ард нь эмэгтэй байдаг эхнэр эсвэл ээж юм гээд. Яг тэрнтэй адилхан таны хэн болох, таны ямар хүмүүжлтэй, ямар чадвартай, ямар боловсралтай, ямар ухаантай, чадварлаг хүн болох гэр бүл туслана. Таны гэр бүл таны хөрөнгө оруулалт хийн. Таны гэр бүл таныг уршаагаа алхах хүч нь болж өгдөг. Тэгэхээр гэр бүлийн халуун талаа уур амьсгалыг бүрдүүлээд гэр бүлтэйгээ багчсан цагийг зарцуулаад мэдээж магадгүй одоо ингэ орчин үеийн 21-р зуун техник технологи хөгжсөн гэж хэлдэг. Тэнгүүтээ нэг ханы цаан ч байсан тий, хоёр ханы ингэ дан цаанаас хоорондоо харилцдаг ч юм уу, ингэ хоорондоо харилцдаг үү нэг тийм оргоон үзэлтэй шүү дээ. Тийм болохоор энэ цаг хугацаа байгаад гэр бүлийн хантаа илүү гоё харилц, илүү гоё халуун талаар амьсгалыг бүрдүүл, тэтэл чамаа урагшин дүүлэх юм, тэтэл чамааг амжилттай хүргэж чи хамгийн ихэр нөлөөлж чадах хүмүүс юм байх шүү гэдэг ойлгоор ингэ хүсэж байгаа. Тэр гэр бүлийн халуун талаар амьсгалыг бүрдүүлээд олж аргалтай, бас баяр баясгалантай, инээд хөөртэй ийм гоё байгаарэ гэж хүсэж байгаа. Тэр гэр бүлийн халуун талаар амьсгал бол гоё юм ер нь бол. Яа, тэгэхээр гурав дахь зүйл нь болохоор амар гоё л тоо. Та гэр бүлийнхаа гişүүдийг нэмж болно. Нэг өөрөө та найз зохион найлсал, найз залуутай болох боломжтой. За үүнхээр өөцөө болохоор найз зохион найлсал, найз залуутай болдог гэдэг утгаар би хэлээгүй. Зүгээр танд завч хөлөө байгаа. Танд эсрэг хүстэндээ зарцуулах завч хөлөө байгаа. Та одоо чөлөөтэй болцсон. Яг энэ үедээ хүмүүстэй харилцаад үз, шин шин хүмүүстэй харилцаа тогтоо.
танилц. Тэгээ тэр хүмүүстэй суралцсан ч болно шүү. Магадгүй та нэг хүнд нэг ингэ найх гэж юм уу ингэ нэг залуу ингэ найх гэж бичиж байгаа. Тэр магадгүй чи хамгийн сайн аз болох юм ч үгүйсэхгүй шүү. Тэгээ болохоор гой танилын бүрэгээ нетворкинг гой хилээд илүү гой хүмүүстэй танилцаад болж өгвөл найз зөвхөн эсвэл найз залуутай бол боломжтой байна гэдэг зүйл. Тэгээ гэр бүлээ өргөжүүлж болж байна те. Эндэр тэгээд би жоохон юм өөр жоохон гажууд юм хэлчихэ. Найз зөвхөн найз залуу ингэж боддог хүмүүс сайн ингээд би ингээд хэцүү байна, ганцаараа байна хэцүү гэж хэлдэг. Айлсвал би ингээд амар хүмүүс байна мэн гэдэг ч юм уу тийм. Зүгээр л найз зөвхөн эсвэл найз залуутай болно гэдэг чинь сэтгэлийн асуудал юм байла шүү гэдгийг хэлэх гэсэн. Магадгүй яг завтай байхаараа уйтахаараа найз зөвхөн эсвэл найз залуутай болдог биш. Завтай үедээ хайрыг хийдэг биш. А харин хайрыг бүтээх юм төлөө зам гаргадаг ийм л харилцаа. Энэ бол хамгийн гол. Тэгэхээр хайртай хүндээ хайртай хүмүүсээ шинээр дахиж нэмхийх хүсвэл энэ хүмүүстэй ингээд хайр шинэ хүмүүстэй харилц, шинэ хүрээлэлийг би болов. Тэгээд тэр хүмүүстэй гол хүчлэх зүйл хийж болно шүү дээ. Тэгээд цааш цааш та биенийхээ тухай их сайн мэдлэлцээд хамтдаа гоё кино үзэж маасаад болцоо зугалаад ингээд боломжтой. Тэгэхээр шинэ харилцаа үүсгээ. Найз охинтой, найз залуутай бол боломжтой байна гэдэг зүйлийг та бүхэн хэлж байгаа юм аа. За, дөрөвдүгээрт болохоор та урлаг суралцах боломжтой. Урлаг суралцаарай гэж би та бүхэн хүсэж байна. Бүжиг сурдаг юм уу? Хөгжим тоглол сурдаг юм уу? Эсвэл ядчил 2-3 салгын сериал үзэж дуусчихдаг юм уу? Нэг тийм пост байсан шүү дээ гэхдээ. Чанартайхан шиг 2 сериал үзэж дуусчихсан залуу бол Хэрмарки охин найч наа гэдэг. Яг тэр охин. Хайр сэтгэл бол мэдрэмж асуудал. Хайр сэтгэл бол цэвэр тактик. Тахан ч шиглэх юм шүү дээ. Тэгэхээр гоё кино үзээч юм уу? Өөрийн гоё мэдрэмжтэй болгоод, өөрийгөө илүү гоё хөгжүүлээд, өөрийгөө гоё ингээ тээ хад чаргалтай болгоод, тэрнээсээ дараа дараагийн зүйл хийх урам өгч хүчийг аваад тээ илүү гоё хүчтэй болов. Нэг үрэй энэ карантины хугацаал таныг хайрцаглаад байгаа зүйл биш, харин таныг хөгжүүлэх боломж гэж хараас ирэх хүсэж байгаа. Энэ бол хориглолт биш, энэ бол таныг урагшин түлхэх, таныг бусдаас илүү гарах цаг хугацаа. Тийм болохоор энэ цаг хугацааг бити алдаас гэж тав крис би хүсэж байна. Амар сүртэйсэн. Тэгэхээр гоё урлаг суралцж болж байна. Хөгжим тоглож сурч байна. Магадгүй та утсан дээр аппликейшн татаад тэгээд тэрнгээрээ хөгжим тоглож сурч болно шүү. Гитар, альсс бол пиано ч юм уу тийм. Танаг ингээд 20 жил, за 20 жилийн цаашаа 2-3 жил ингээд аригад үлдсэн гитар ч юм уу альсс ямар нэгэн томлон биш үр бүрийг ч юм уу тийм байж магадгүй. Тэрийг чсэн та сурал та. Гоё хөгжим, урлагийн мэдрэмжтэй, гоо зүүн мэдрэмжтэй. Энэ эргээг таны амьдрал, ажил, карьерт илүү гоёор төлөөлөх ни боломжтой. Тэгээ магадгүй та охтууд бол тий, багдгүй охин бол чи, охин бол тверкийг сурцсан шаардлага тий. Тверкийг нь бас нэг зүйл чадвар л өстэй яг үүнд. Шин зүйл суралцчих чи, шин зүйл хийж чаддаг бол чи тверк хийж чи. Яг мохон шүү дээ. Гоё шүү. За тэгэхээр ихний дөрөв зүйл бол ийм их байла. За тавтах нь би өөрөө өөртөө зөвлөж байгаа зүйлөө. Бас тав хийж гисэн. Дагасаа гэж үсэж чам. Өн юм бохоо юм нэгэрэл юм юу юм бэ гэхлээр гадаа төрхөндөө анхаар. Гадаа төрхөндөө анхаар. Та багцгүй найз зөхөнгөө байгаа, найз залуугүй байгаа шалтгаанаа гадаа төрхөө муухай гэж голдог бол та магадгүй бусдаа харилцаа үсгэхэд миний гадаа төрх имиж намайг хойш нь татдаг гэж боддог бол та яг одоо өөрийгөө өөрчил. Өөрийгөө хайж болгоод л зөвхөн өөрийгөө өөрчил. Өөрийнх нь стайл хийчих юм эсвэл өөрийнх нь гадаа төрхтэй та бүхэр тарган бол жингээ хасал дасал хийлдэ хөдөлгөө хийлдэ. Магадгүй та яг ямар хуц өмсөхөө мэддэг үр ч юм уу эсвэл яаж хуцлахаа сайн ойлгодог бол би танд нэг зөвлөгөө өгье. За хамгийн ихний зөвлөгөө болохоор за бас нэг зөвлөгөө л дөө. Энэ зөвлөгөө юу юм бэ гэхлээр та нэг өмөд өмсөөд өөрөө аль нэг цогтныг сонгоод өмсөөд түүнийхээ дээр бүх цамцаа солиод өмсөөд үз. Тэгэхээр та өөр нэг зөвлөгөө мэдрээд дандаа нэг юм аягаар өмсдөг байсан. Магадгүй улаан өмнө дээр улаан цамц өмсдөг. Эсвэл нөгөө нэг джинс өмнө дээр магадгүй жижигхэн юу гэж чинь сорочко өмсчдөг. Яг нэг тийм тайфара байдаг гэсэн бол та өөр зүйлийг танин мэдээд өөр загварыг бол боломжтой. Тэгэхээр нэг өмнө дээр бүх цамцаа өмсөөд ваа ингэж болох юм биш. Нэг сорочко зүйлээ сорочко дээр бүх цангаагаас өлө зүгээр үнэл. Яаж яаж болох вэ те? Тэгвэл дараах нь юу гэдэг чинь сорочч юм дээр нөгөө жигтэй тохсолдог ч юм уу. Тэгээд ингээд өмдөө өмсөд бүх янзаар оролдоод үз. Өөр өөрөөр хийгээд үз. Өөр өөрөөр тэр хувцнуудаа сонгоод өмсөд үз.
Тийм бол та ингээд арай нэг өөр гэдрэлчтэй өөр гадаад хүсэлтэндээ илүү анхаарал болгох юм тий. Анхаарах хүсэж юм ба тийм хүсэл зоригтой болох боломжтой байна гэдэг үг. За тэгээд орой бол ундтаа нүрэнд маск тавьдаг ч юм уу. Нүрээ сайн цэвэрлэдэг ч юм уу тий. Халуун усанд хэвтээд гой бие амраад ич юм уу. Тэгээд арьсантаа орой болгоно гэж тий. Чиг шил өгөөд гой яадаг чи. Гадаад өрхөө яаж л яа сэргэлж болно шүү дээ. Тэгээд өөртөө цаг цаа байгаа энэ мөчөд өөрийгөө хайрал, өөрийгөө хөөрхөн болго, өөрийгөө янзал, за янзлаач. Тийм ээ, янзлах юм уу? За мартаж өөрийгөө гой болго. Ерөөдөө ийм л зүйл. Тэгээд хамгийн ихэнд бол хоол хийх сурцгаая. Яг тэгэхээр таны амьдралд энэ хамгийн хэрэг болох нэгэн зүйлүүдийн агтаж хэрэгцээнүүд нэг болохоор гой хоол хийгээс уучрах бол та тэр хоолноос таашаал мэдрээд илүү гой амьдрах боломжтой. Дараах нь гэр бүлийн халамжлал уур амьсгал, гэр бүл чамааг хамгийн ихэр төгсөж өгдөг, гэр бүл чамаа хайрладаг, гэр бүл чамааг ойлгодог. Тийм болохоор гэр бүлтэйгээ илүү сайхан харилцаа бүтээ. 3 дугаар гэх юм бол найз охинтой, найз залуутай болох боломжтой. Гэр бүлээ өргөжүүлж болно. Гой шишин харилцаа бүтээж болно. Гой хүмүүстэй танилц, харилц, ярилц. Тэгчээж та өөрийгөө нэг ч юм эсвэл өөрөөсөө өөрийнхөө одоо гараад зан ажласаа илүү гоё өөрсөлтийг өөрөөсөө мэдрэх ч юм уу өөрийгөө нэг боломжтой. Дөрөвдөг нь болохоор урлагч сурц, урлагийн мэдрэмжтэй бол гоо зүү, гоо сайхныг ойлгодог, уран зураг хардаг ч юм уу, эсвэл хөгжим тоглож сурчих ч юм уу. Ийм бай. Тавдугаар нь болохоор хөөрхөн байгаач. Хөөрхөн болгож үсэн янзлаад үздэг ч юм уу тийм үсэн янз янзаар янзлаж үздэг ч юм уу айсвал гадаад төрх стайлаа имиж өөрчлөдөг ч юм уу. Тэгэхээр ерөөдөө иймэрхүү 5 зүйлийг би та бүхэн зөвлөж байгаа. Тэгэхээр гэхдээ өөдөө суухын хооронд өөртөө хэрэгтэй ямар нэгэн зүйлийг хийгээд бүтээгээд тэгээд өөрөө өөрийнхөө төлөө цаг зарцуулах юм бол та энэ хороо дэлхий дээр энэ цаг хугацаа ашиглаж байгаа зөв хүмүүсийн нэг нь бол чадна. Энэ хороо дэлхий дээр жаашаа. Яг та ингээд өртөөл цахаа гоё зүү зүсүүлж чадах юм бол та тэгэл өөрөө өртөөл сайхан байх юм бол хэд болол. Ер нь тэгээд мэдхгүй тэгээд хаос хийж чаддгүй байна уу чаддгүй байна уу та өөрхөрөөл байх нь хамгийн чухал юм байна. За энэ хүү миний ганцаараа хөтөлсөн подкастыг сонссон та бүхэнд баярлалаа.